2021 оноос 2025 он хүртэл 5 жилийн хугацаанд Монгол улсын дотор төлөвлөгч нарын 117 их найт төгрөгийг эрх баригчнаар зарцуулсан. Энэ 5 жил ажил бол холигтой хийгдээгүй. Тайлан дээрх үр дүн ажлаа 50% хийсэн байна гэж. Бүх төсөл хөтөлбөрүүдийг дунджаад өгнөд үзэхээр 50% ажиллаа хийсэн. Тэр цаашдаа хариуцлахгүй байдлаа яаж тасан зогсоох хэвтэй. Улс төрийн намын тухай хууль болон улсын хурлын сонгуулийн тухай хууль бусад холбогдох хуулийн дээр энэ арга хэмжээ, энэ хөгжлийн хөтөлбөрүүдийг олигтой хийж чадаагүй энэ эрх барьж байгаа аль ч намч байсан хамаагүй дахиж ер нь бараг энэ сонгуульд өрсөлдөд хэрэг байд юм. Дахиж энэ хөгжил яриад хэрэг байд юм. Тэгээ энийг ч манай Монгол Ардын намынхан сүүлийн 10 жил тасралтгүй эрх барьж байгаа. Энэ байдал дээр анхаарал хандуулах хэрэгтэй. Ялангуяа энэ удаан жил олон жил ажилласан сайд дарга нар ард иргэдээс ичих хэрэгтэй шүү дээ. Одоо ичдэг бол ичээд нэрээ одоо баг нүрээ хаашаа хийх вэ гэдгээ л олж чадчих суумаар байх юм. Тэгэд одоо ичихгүй дараагийн 5 жил бид нар ийм сайхан болно гэж яриа сууж яадаг. Их хурлын тогтоол хүртэл гаргаад өгсөн байгаа. Шалгуур үзүүлэлтээр хэмжих нэгжтэй. Тэрнийг хийж бүтээсэн ажил байхгүй. Тэгээ одоо дахиад биелэлт нь хангагдаагүй байхад л дахиад ядуурлыг 2 дахин бууруулна. Эдийн засгаад хэлнэ гэж яаж ичихгүй хэлцүүд. Энэ байдал бол бүр хэрээс хэтэрчиж байгаа. Тэр Монголын ард түмэн бас энэ дээр айгүй тийм анхааралтай байх хэрэгтэй. Ялангуяа энэ хөгжлийн хөтөлбөрүүд батлагдж байгаа үе дээр. Тэгээ жил болохоор л нэг төсвөө булаацалдаг. Бие биеийн лүгөө дайрдаг. Хүнжилдээ хөлөө жилцээд хин эрх мэдэлд ойрхон байгаа, хин дарга зэрэгтэй, хин олон жил сайд болсон жил болгон л тэр хөгжлийн хөтөлбөр хамаагүйгээр өөрийнхөө тойрог дээр мөнгө тавиулж яадаг. Тийм хариуцлахгүй байдал зогсоомоор байна шүү дээ. Тайлангаа хилцмээр гэж хэлээд байнгын оруудуудаар оруулаач гэд хэлээд нэмэр байхгүй. Одоо ингээ хуулийн хугацаа тулж байгаа болохоор гэдэг юмар хүчээр шахдаг. Эдийн засгийн байнгын ороо бүр мэрэгжлийн байнгын ороон дээр энэ саналыг унгаачаад яж хат одоо ингээ ирцээр бүгдээрээ нөгөө улаан канопо дарах нэг хэсгийн дарах бах нөгөө хэсэг нь орж ирэхгүй байж байгаа санал босгох гэж байгаа. Тэгээ ийм л хариуцлахгүй шин. Тэгээ Монгол улс бол хөгжлийн хөтөлбөртэй байх хэвээр, төлөвлөгөөтэй байх хэвээр. Тэрийг хийх хэвээр, гүйцэтгэлийнхаа үр дүн үнэлүүлэх хэвээр ард түмнэрээ. Тэгээ гүйцэтгэл чи 50% тавь шин. Тэгээ хин хариуцлага тооцох юм? Хариуцлага тооцох одоо эрх бүхий субъектүүд энэ одоо парламент бол энэ гүйцэтгэх засаглалаа хянжих хэвээр. Тэгээ гүйцэтгэх засаглалын нөхдүүд маань их сайхан ажил хийгээд байгаа юм шиг л байгаад байгаа. Тэгээ мэдхгүй цаашдаа хойштой ер нь энэ нөхцөл байдлыг нэлээд одоо 126 юунд тул их хурлын гишүүнтэй болсон билээ. Олон талаас нь харж хөгжлийн хөтөлбөрүүд дээр, гүйцэтгэл дээр, үр дүн дээр, дараагийн төлөвлөгөө хөтөлбөр дээр алдаа оноо нь юу вэ? Уул нь бид нар хуулиараа их хурл одоо ингээд их хурлын тогтоол гаргаад чиглэл өгөх ёстой засгийн газар руу. Яагаад 50% ажиллая гэх ёстой гэх. Ингээ хугацаа байхгүй гэж ахсаар хагаад дуусгадаг. Төсвийгдсэн тийм байдалд оруулдаг. Бүх улс их орны хөгжилтэй холбоотой асуудлууд дээр дандаа ингэж шантаачлаг гэх юм уу шахажээж асуудлыг шийддэг. Тийм байдалтайгаар сүүлийн 10 жил тасралтгүй яваа тэрэндээ одоо бүр ингээд бярчцсан хандсан. Тийм баймааргүй шүү. Эрх баригчнаар хандж ил.